За, сайн уу? Ягаал ингээл цонхоор хараад гүйрээ суугаад идэв чи. Нар салхинд гарч байгаа ч. Тана хаач. Иргэлт ирсэн биш үү дараа янгаа? Бол сүхэл гэсэн үг. Сүх гинэ. Сүх гэдэг чинь тэгээд юу гэсэн үг юм? Сүх гэж юу? Сүх гэдэг чинь усан живхийн нэр л багхгүй юу? Хүүе. Марцнаас чи надад зохиосон шүлгээ уншиж өгнө гэсэн яасан бэ? Зохиосон шүлэг үү? Цаад. Цэцэг дамжсан нэрвэхэ. Цэний мөнөрт цэрээд зэрүү бах юм бодол сэтгэлийн гүнд нутаглаад бодлын хорвоог идэлхэн байх чинь бороо орж тал зэргээ чайд мац тийм ба. Гай шилдэг эсвэл байх чинь бороо орж тал зэргээ чайд мац тийм ба. Гай шилдэг эсвэл энэ ярдж хүм хэмбэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Ямдарч багын хортой шартай хүүхэд байсан. Зисэн цохиж байгаан тэрдээ. Баас гатвч өмхийгээ тавихгүй гэхчээр нас ахих тусам зангаа хуурахгүй юм да. Захирлаа. Ер нь тэрнийг тэгж давруулж байхаар тэр залуустан цог хуулийн байгууллагт мэдэгдэж ярхамж явах бол яасан юм. Тэгж болон л чамаг барьж явсан тэр зүуд Ямдаржийн гар хөл болсон улсууд. Тэдний хуулийн байгууллагад өгснөөр асуудал шийдэхгүй шүү дээ. Магадгүй биднийг гүжирдсэн болгож сенсац тариад дараа нь сонин сэтгүүлд бичих гэж урдаас төлөвлөж бодсон ажил байж мэдэн шүү. Тэгэхээр бид нэр хамгаалтын талд аргамж яахгүй бол хайд би яг тэгж бодож байна. Тэгвэл би өнөөдөр энэ ажилд оръё. Эхлээд намайг аварсан Баатар гэж залуу шүү дээ. Тэрнийг энэ ажилд оруулбал ямар вэ? Би бас энд тохирох байх гэж удаад байна. Тэгээд чи өрөөл мэд. За. Ер нь одоо цагт чинь санаа сайтай хүмүүс ховор болсон цаг шүү. За. Сайн гэдэг нь амар юм уу? Харин тийм ээ. Ядчихд ямар амар хомстой бол доктор хэлсэн бай. Ашигш. Яасан бэ? Ач биш шүү дээ. Хий болсон. Андор биш тань тийм ээ. Юу? Юу?
сайн их мархан хүн юм шүү. Мөн дэс. Маш наадах ч юм байж тий. Харин тий. Үтгэ яасан болов? Мэдгүй. Яаж та? Ойдо. Хараач тий төсөө. Хүш. Миний зург. Тор. Миний цуглуулгнууд алга. Миний дараа алга болсон байж тий. Баах тий. Хаач ч зургууд. Гүй би энэ чумнандаа хийгээгүй тий. Өөрөө надад ч юм уу хар та. Оо өнгөрөө. Миний хувьсаа талтай болсон байж тий. Хамдэ дооч яад хамгийн хураацсан юм шиг үст тий. Аа. Энэ шийдсэн юм сүний минь. Алуулаа. Төсөө. Баатрийн зургуудыг зас алга болчих. Аа? Тийм байж тий. Яг хамдэ дооч. Хамгийн чамаас болсон. Тий. Би авсан. Алга. Чамаас болчихгүй. Таны юмнууд яг уу. Миний тор өрөөгсөн нүлцээ ганц юм шүү дээ. Булгаж орсон байна. Аа? Сая бид нар шаал тими. Юмд гар үсэн шүү дээ. Юу гад? Чхурууныг орчихгүй юу? Тэр хаалганы цооч нэвдрээгүй л. Яг л хүү тарвалсан. Байс байс. Гам бол доо? Аа? Чи жижиг юу хаа? Тий. Чи шал гоосно? Тий. Энэ номын төрөг чи сэрсэн үү? Чилгүй хэнд өгсөн бэ? Солонгоод. Оо! Чи яах солонгоод өгч байгаа юм бэ?